2020 оны намрын чуулганы замсарлагын хугацаанд парламентэд ажиллаж тайлбарлаж газруудад ажиллаж байгаа нь зайн ажлын хүрээнд өчигдөр улсын хурлын гишүүн хөрөлдөрчин хамт хүний эрхийн үндэсний комиссийн удирдлага гишүүдтэй уулзаж цаашид хэрэгжүүлэх төлөвлөсөн ажлуудын талаар санал солилцсон байна. Улсын ихэнх улсын эрхийн үндэсний комиссийн дараа хүнэн хүний эрхийн талаарх хууль тогтоомжуудын хэрэгжилтийг хангуулах тал дээр хэрхэн ажилласан болоод цаашаа хэрхэн ажиллах Монгол улсад тулгундаа байгаа хүний эрхийн асуудлуудын талаар товч танилцлаа. Улсын хурлын дарга зөндөө шатар хүний эрхийн үндэсний комиссийн гишүүд хараат бус нийтдээ сонсголоо тэмцдэг улсын гүрдээд хүний эрхийг хамгаалах асуудлыг хинээсч хараат бусаас хэрэгжүүлж эрсэн шинжилэл хийх шинэ арга барилаар ажиллахыг тавьсан. Түүнчлэн хүний эрхийг хамгаалах тухай хүний эрхийн хамгаалалт Яг энэ үрэнд яг энэ үрэ одоо хууль тогтоомжтой юм яг ч үнцгүй хуулийн хууль тогтоом цааш хэрэгжүүлж өгдөө хэрэгжүүлж өгдөө яг хэрэггүй хуулийн зүйл юм хүний эрхийн зөрчилтөө хөдөлгөрчтэй хууль гэж багтаад өөрчлөө дандаа дандаа тэрвэр чиглэлд хуулиудыг хуульчийн юм дээр хууль сахиулах байгууллагын төлөөлөл сүлжүүх хууль ашигтай байдлаар байгуулах эрх шиг хүний эрх талаас нь дансан зүйл байхгүй байна. Хүний эрх хамгаалагч хүний хамгаалагч комиссийн болцоог учраас тэр үлч нэг талыг бас өөр талыг бас учраас энэ зөвхөн энэ хууль энэ төр хандчихгүй гэдэг байна. Тэрээр хүний эрхийн асуудлаар иргэдэд мэдлэг мэдээлэл өгөх соён гээгээр эрхэн зөрчилтөөс урьдчилан сэргийлэх тал дээр анхаарч холбогдох хямдтай хандж цуврал хэрэгжүүлгүүдийг зохион байгуулах хэрэгтэй. Мөн цахим орчинд үйлчлэж байгаа гэмт хэрэг жил ирэх тусам өсөр байна. Тиймээс хүний эрхийн зөрчилтөж байгаа энэ асуудлыг цэвцлэх, иргэдэд цахим хэрэглэн боломжсрол мэдлэг олгох асуудлаар парламентэд суралцах намуудын төлөөлөл иргэний нүдний байгууллагыг оролцуулж хилцүүлэх зохион байгуулах. Дээрх хилцүүлгийн үр дүнд үндэслэн энэ асуудлаар сургалт зохион байгуулах зорилгоо гаргаж, эрх хаврын чуулганд танилцуулахыг хүний эрхийн үндэсний комиссийн удирдлагад өргөлдлөө. Энэ хүний эрхийн үндэсний комиссийн тухайн 22-р зүйл заалт гэдэг нь заалт. Энэ юу гэхээр хэрэгжүүлэх ажиллагаа явагдаж байгаа эсвэл шийдэгдсэн эрүү иргэн захиргаа зөрчлийн хэрэгжүүлэлтийн хэрэгжүүлэлт болцохгүй гэдэг хуулийн заалт. Тэгэхээр энэ байгаа учраас нөгөө яг тэр процессыг явцсад хүн ирэх зөрчилдөж байгаа нь үгүй юм болов уу бас энэ шалгалт энэ шалгалт нь бол хязгаарлагдмал байна. Тэгэхээр хэрэг шиг энийг шийдэх юм бол пресидикат олцох боломжгүй зүгээр дахин үүсэх боломжгүй юм асуу энерги таас. За хэрэг хэрэгтэй сайн явцсад оролцохоор зөвөр хараад нүс байдлаар үйл цогцолох үйл цайвуулах үйл ажиллагаа үйл ажиллагаа шүүхийн оролцох гэдэг ийм асуудлыг бас асуусан. Яриад. Уулзалтын төгсгөл улсын хурлын дарга зандан шатрын улсын хурлын томгийн гүрээс Монгол улс дахь хүний эрх чөлөөний байдлын талаарх 21-р хэлтгэлтэй шинжилгээ хийх дараах асуудлыг хүний эрхийн үндэсний комиссаас анхаарах шаардлагатай гэдгийг танилцууллаа. Үүнд хүний эрхийн үндэсний комиссийн гишүүний шаардлага зөвлөмжийг өгөлэн авсан байгууллаг албан тушаалд хуулийн этгээд заавал биелүүлэх байх талаарх хуулийн хэрэгжилт хэрхэн хангалттай байгааг илтгэл тусгаулдаг байна. Түүнчлэн хүний эрхийн үндэсний комисс ирсэн гомдол мэдээллийг хэрхэн шийдвэрлэсэн үрдөнгийн тайлбар болон эрүүлшүүлтээс эрүүлшүүлэлтээр хийх соён гэгээрүүлэх ажлыг эрчимжүүлж тогтмол олон нийтэд мэдээлэх сурталчлах хүний эрхийн үндэсний комиссийн шаардлага зөвлөмжийн талаар данганц улсын хурлын бус иргэд олон нийтэд нийтийн мэдээлэл хэрэгтэй мэдээлэл цохойг анхааруулсан. Улсын хурлын